За. За, дэлгүүр дээр маань шинээр Ikari 4 шин загвар нэрсэн байгаа. За, ер нь бол эргэлттэй нэлээд хөнгөн эргэлттэй. Ган виз арай хэрэг байна уу? За, өнөөдөр за за жогш нэг захиалга хийдэг. За, өнөөдөр нэг захиалга орж ирсэн. Tornado Vidro Black Sheep. Tornado Vidro. Энэ шинийг захиалга орж илээ. Гяс бүртгэгчийг тэг хуйлтай газар тавихгүй тосрлоо. За, маюугийн цүнх захиалсан юм байна. Цэцэн лэг явлаа юу? Ба. Энэ ганц шиг үзсэн. Байна. Явуулсан. За, ийм олон хүмүүс ирсэн байна. Өнөөдөр нөгөө академи чансаа өгөх гээд бас манайхан бэлтгэл хийж байна. За, баяртай мэргээ. Болгоомжтой юм а мартаагүй. За. Мат хэрэгэл. Юу вэ? Алах вэ тий. Окей. Тэгээ гоё юм яриа. Явж гэнэ. Явж байна, явж байна. Бэнэг их шаахгүй. Зүгээр ингэж зүгээр нэрэ. Яаж вэ? Тэгээд. Яаж бэ? За, чи өөрөө мэдээ тэгээд. Монгол. За. Оо, за. Окей. Шоога аваа явж байна. Бүрэлтийн газар руу. Яа, ня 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 ня. Мэдээж замаар гарахдаа хоёр талаа харах хэрэгтэй. Зүүн, баруун. Ямар ч машин байхгүй юм. Шооны газраас гэж. Замаар явж болохгүй. Явгооны газар гарах хэрэгтэй шүү хүмүүдээ. Яа, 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 зүүн байхгүй, баруун байхгүй. Ок. Өсмөс дэлбэрсэн байж магадгүй, уушлаарай. За, яс янз юм шиг гэсэн. Yes. За, өнөөдрийн үргэлтийг тэргэллээ. За, за. За, цугларсаар бол бас байна да.